Баярлалаа Тэмүүлэн гишүүнд. Энэ үндсэндээ даатгалын компаниуд өөрсөн дээрээ эрсдэл хүлээж байна тийм үү? Өөрсдөө дээрээ эрсдэл хүлээж байна. Тэгэхээр тэр даатгалын компаниудыг хэн сонгох вэ? Бараа ажилуулчдаа худалдан авах захиалгыг өгж байгаа тэр захиалагч өөрөө сонгох юм уу? Энэ одоо худалдан авалтыг энэ хөрөнгө оруулалтын ажлыг энэ одоо даатгалын компаниар хийлгэнэ гэж ингэх юм уу? Эсвэл тендерт оролцож байгаа компаниуд өөрсдөө сонгох юм уу? Яаж энийг одоо компаниа сонгох юм бэ гэдэг нэгт асуу. Хоёрт за одоо улс нийслэл төрийн эмчийн оролцоотой компаниуд нийтдээ нэг жилд хичнээн хэмжээний мөнгөн дүн ер нь яригддаг энэ хуулийн хүрээнд баталгаа, батландаалт. За тэгээд одоо гүйцэтгэлийн баталгаа тийм ээ. Энэ хэмжээндээ яригдвал ер нь хэдийн хэмжээний мөнгөн дүн дээр энд яригдаад тодорхой хэмжээ нь одоо эхнээсээ ингээд даатгалын компаниуд руу шилжих болцоо боломж үүсэх юм бэ гэдгийг тодруулж өгөөч. За эрсдлийг компаниуд өөрсөн дээр даатгалын компанид өөрсөн дээр авж байгаа учраас энэ одоо даатгалын компаниудад ямар нэг шалгуур шаардлага тавьж байгаа юу? Одоо эхнээсээ манай даатгалын сангийнхан ч компаниуд ч одоо сангийнхан ч одоо яаж байгаа вүлээ? Шимтгэл төлөгч нарыг одоо эхнээс нь одоо ингээд хохироогоо явьж байгаа асуудлууд биш. Дараа нь ингээд нөгөө баталгаа барьцсан барьцаа даалт одоо энэ юмнууд нь төлж чадхааргүй боллоо гэд ингээд одоо нөгөө захиалагч гэдэг юм уу компаниудыг хохирох асуудал үүсвэл хариуцлагын хэн үлээх юм? Энэ дээр нэг хариулт өгөөч баярлалаа. За ганц зөргийн Тэмүүлэн гүшүү асуултаа. За сандаг өчөгшний асуултанд хариулъя. За тэгэхээр Ерөөс одоогийн ер нь энэ даатгалын байгууллагууд даатгалын салбарынхны энэ даатгалынхын нөөц сан хэд юм бэ гэдэг асуудал. Нэгдүгээрт эрсдэл хүлээх чадвар. Тэгэхээр одоогор бол даатгалын одоо байгууллагуудын нөөц сан бол нэг 208 тэрбум төгрөг байдаг. А тэгэхээр нэмэлтээр одоо эдгээр бол өөрөө өөрсдийнхөө нөөц болцсон дээр суурилаад 320 тэрбумын одоо санхүүжилтийн энэ нөөц санг бол бүрдүүлэх боломжтой гэж шалж байгаа. Тэгэхээр 508 тэрбум төгрөг. Тэгэхээр энэ бол зөвхөн зүгээр дотоодын их өсөр. А үүнээс гадна олон улсын давхар даатгалын тогтолцоонд давхар одоо даатгагдах олон улсын давхар даатгалын тогтолцоогоор хамгаалагдах боломж олгосон бол бүрдэх гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө манад нэвтрээгүй байгаа бас нэг энэ салбарын асуудал бол ерөөсөө бид нар олон улсын нийтлэг жишхийн дагуу давхар даатгалын тогтолцоонд бас энэ хувийн хвшлийнхны эрсдэл бизнесийн үйл ажиллагааны одоо хэшгийг нь хамгаалах боломж олгосон бүрдэх гэсэн үг. За саяын таны асуусан тэр зөвхөн тендерийн барьцаа баталгаанд гэхэд хэдийн хэмжээний мөнгө ер нь банкын зарцаагддаг магад асуудаг байна. Тэгэхээр би нэг жишээ хэлье. Ерөөсөөл жилийн жилд зөвхөн төрөөс зарлаж байгаа тендер дээр шүү. Төрөөс гадна бас олон тендерүүд байна. Төрөөс зөвхөн зарлаж байгаа тендер дээр доотлол нь 500-аас 700 тэрбум төгрөг банкнд зарцаагдж байна. Энэ бол хувь хвшлийнхний мөнгө. Хувь хвшлийнхэн өөрөө өөрийнхөө мөнгийг, мөнгөн хөрөнгийг үйл ажиллагаанд зарцуулж явах байсан дээр санхүүжилтийг банкнд ямар нэг хүүгээр хамгийн шударга бус нь хүүгээр зарцааж байгаа. 5%. Тэгэхээр энэ бол ерөөсөө эн мөнгө буцаж эдийн засагт эргэж орж ирэх боломж олцоо бүрднэ гэсэн үг болж байгаа. Тэр дундаа эдийн засаг хүнд байгаа энэ цаг үед бол бидэрт ийм хэмжээний зохицуултуудыг хийх бол зайлшгүй шалгалтыг ярьж байгаа. Сая сүүлийн 5 жилийн хугацаа шүү. Сүүлийн 5 жилийн хугацаанд төрөөс зарлагдсан тендерүүдээс 2.3 их найт төрөг энэ арилжааны банкудад барьсан байгаа даа. Хүүгээр. Энийг бол тухайн одоо юу гэдэг нь банкны байгууллагууд арилжааны банкуд өөрсдийн одоо юу гэдэг нь тухайн санхүүгийн их хүү сурулгаж ашиглаж байгаа. Тэгэхээр ерөөсөө бид нар ингэхгүйгээр энэ 2.3 их найт төрөг Монголын эдийн засагт орсон бол манай эдийн засаг өөрөө яаж тэлэх ёстой байсан бэ? Тухайн илүү одоо югдгийн их бүтээн байгуулалтуудыг хийх боломжтой байсан бэ гэдэг зүйл. А ер нь цаашдаа манай Монгол улсын эдийн засаг өөрөө дотоодын нийт бүтээгдэхүүн нь яагаад жилийн жилд ер нь 12-3 тэрбум долларт эргэлддэг юм? 43 их найт төрөг байдгийн гэдгийг бас үндсэн сур шалтгаан ерөөс энэ юм бэл. Тухайн тэр бизнес болоод үйл ажиллагааны эрсдлийг хамгаалах тэрийг нь даатгаад аваад явах тогтолцоо өнөөдөр үндсэндээ байх ба хууль хэрэгцээ шүү дээ. Тэгэхээр одоо даатгалын компаниуд бол ямар ч өнөөдөр ердийн даатгалын үйлчлэгээ явуудаг 15 байгууллага байна. 15 байгууллага. За эдгээр байгууллагууд бүгдөө энэ одоо үйлчлэгийг эхлээд явах боломжтой гэсэн үг. За яг за саяын түрүүний асуулсан магадгүй яг даатгалын компаниг хэн сонгох юм бэ гэдэг асуулт байна шүү дээ. Тэгэхээр энийг бол мэдээж тухайн тэр бизнесийн харилцаанд орж байгаа хувьчлагын өөрсдөө сонгох гэсэн. Өөрсдөө сонголтоор яваад тухайн аль хямд их үүсвэрийг санал болгож байгаа аж ахуйн нэгж байгууллагуудаар ч үсэх. Тэгэхээр олон улсынхаа нийтлэг жишгээр одоогийн барьцаа баталгаанд тавигдж байгаа тэр мөнгөн хөрөнгөөс доотлол нь 20-40 дахин байх боломжтой гэж харж байгаа. 20-40 дахин.
Тэгэхээр магадгүй 100 сая төгрөг та барьцаа баталгааны банкныг тавьчихсан бол магадгүй 5-аас 10 сая төгрөгөөр даатгалын хураамж төлөөд үлдсэн 90-аас 95 сая төгрөгөө үйл ажиллагаа зарцуулах ч гэдэг юм уу бусад одоо юу гэдгийг байдлаар ашиглах боломж олцсон бүтнээл гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө хямд сонголтыг хувийн хөшлийнханд аж ахуйн гэж байгууллагуудад санал болгож байгаа юм шин төрлийн үйлчлэгээ бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр энэ бол нэг талаа олон улсад нийтлэгээр байдгал зүйлийг бид нар сүүлийн 20-30 жилийн хугацаанд анзаарахгүй явж ирж хууль эрх зүйн орчны хүрээнд нээгээгүй явснараа өнөөдөр үндсэндээ бол нийт Монголын санхүүгийн зах зээлийн 83% банкны салбарыг эзэлж байна. Үүнээс болоод банкнаас санал болгож байгаа ажил үйлчлэгээ, санхүүгийн үйлчлэгээ бүтээгдэхүүн болгон өртгөн өндөр байгаа тань. Монополчсон байдлаар байна. Энийг бид нар төрөлжүүлэх ёстой. Задлах ёстой. Санхүүгийн зах зээлийг илүү эрүүл болгохын тогтолцоо бол энэний үрэнд бий болно, өрсөлдөөн бий болно шаарч байгаа.